ерхийлэгч асан Ганбаатарыг авилгалтай тэмцэх газар шалгаж эхэлсэн тухай мэдээлэл өнөөдөр цацагдж эхэллээ. Түүнийг Монголын үйлдвэрчний эрлүүдийн харьяа байгууллагуудыг татан буулгаж, улмаар газрыг нь хууль зөрчин бусдын мэдээлэл шилжүүлсэн гэж мэдээлж байна. Харин тэрэрийн мэдээллийг эрс үгүйсгэж, авилгалтай тэмцэх газар өөрийг нь шалгаагүй гэсэн хариу өглөө. Цогбадрах гэгчийг Ганбаатарын даалгавраар хууль бус ажиллагаа зохион байгуулж өмч захисан зарцуулах эрх бүхий ерөнхий зөвлөлийн хуралдаанд бүтээн байгуулалтын төсөл оруулж батлуулдаг байсан гэж зарим нөхтөн үзсэн тухай мэдээлэл цацгцаа. За тухайлбал баруун дөрвөн замд байрлах Монголын үйлдвэрчний эрхлэлийн соёлын төв ордны залгаа хэсэгт үйлдвэрчний салбаруудын ордон байгуулна гэсэн шийдвэрийг ерөнхий зөвлөлийн гишүүдээр батлуулж дараа нь шийдвэрийг хэрэгжүүлэх нэрээр тогтоолыг өөрчлөн газрыг нь бусдад шилжүүлэх зорилтыг нь өөрчлөх зэргээр бүлэглэсэн. За үйлдвэрчин хороолол үйлдвэрчин цамхаг их үйлдвэрчний эвлэлийн гишүүдийг орон сууцжуулах төсөл хэрэгжүүлж за эдгээр орон сууцыг барихын тулд Монголын үйлдвэрчний эвлэлүүдийн холбооны харьяа за тээвэр үйлчлэхний төвийг хууль бусаар татан буулгаж газрыг нь хувийн компанид шилжүүлсэн хууль бус үйлдэл гэж хамтрагчт нь үзсэн талаар олон бас мэдээлэл цацагдаад байгаамаа. Харин энэ хэрэгт холбогдсон эрхэм гишүүн орон үндэсгүй зүйл хэмээн тайлбарллаа. Уржигдранч байна уу намайг одоо ингээд одоо авилгалтай тэмцэх газарт хүмүүс өгсөн барьсан ямар ч юм болоогүй, ямар ч юм мэдээлэл өгөөгүй. Өнөөдөр одоо Монголын үйлдвэрчний эрхлэлийн холбоо 140 хүнийг ажлын юу орон сууцнд оруулсан. Намайг удирж явах үед 12 давхар зочид буудал баригдаж байна. Одоо 6 давхартаа орцсон. Өнөөдөр намайг одоо удирж явах үед 120 сая төгрөгийн орлоготой айл байсан. Өнөөдөр тэрбум гарн одоо төгрөгийн орлоготой боллоо. Өнөөдөр 1987 онд 24 хүн айл үйлдвэрчнүүдээс орон сууцнд орж ирсэн. Өнөөдөр 140-од хүн орон сууцтай болж байна. Энэ бол одоо манай хамт олон хийсэн үнэхээр том ажиллаа. Тэгээд ямар ч ор үндэсгүй гүтгэлэг байгаа энэ болгоныг одоо манай хамт олон хариу өөрсдөө тайлбар хийх юм байлээ. Авилгалтай тэмцэх газар дээр ямар ч юм мэдээл ирээгүй, ямар ч юм болоогүй гэдэг тэр одоо юуг лавлгаагаа авсан юм байлээ. Тэр талаараа бол Монголын үйлдвэрчний холбоос өөрсдөө тайлбар байна. За түнчлэн авилгалтай тэмцэх газраас өөрийг нь шалгаж эхэлсэн талаарх мэдээллийг энгийн иргэдийн адил өнөөдөр өглөө хэвлэл мэдээллийн байгууллагаас авсан гэсэн. За тодруулбал цахим хуудасаар энэ талаар бичигдсэн байхыг уншаад их гайхсан. За үнэн бодит мэдээллийг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо баримт лавлгаатай нийтэд ил болгоно гэсэн мэдээллийг хүсэв юм аа.